Хэдүүлээ одоо шинэ part нэг үүсгэнэ, үүсгэнэ, үүсгэнэ. За, энийг тоглоно. Энийг тоглож хэдүүлээ. Эхний хүнээс судлаад нэг part дууссан. Тэгээд л эхний part шүү энэ чинь. Part 1. Аа, би үйлчлээ байж байгаарай. Дуугаа уйлахаа больчихлоо. Яг ч нэг дуу яваад юу хэвчээ. Лайк, sub дараарай, дараад үзээрэй, коммент хэсэг дээр ямар тоглоом тоглохоо үлдээгээрэй. Part 2 хиймээр байвал part 2-ыг 20 лайктай бол хийнэ. Яг одоо Улаанбаатар дээр. Part 2-ыг хиймээр байвал 20 лайк дараарай. Нөө би шал юм анхных. Би хэрэг нь амьсгал юм аа. Үсрээч. Зүгээр энэ сэтрүүлээ. Нөө энэ жас ирсэн бэ. Я болоо. Hello, миний ийм болоо. Нэг хүнээс суралцаад part 1 нь дуусна. Part 2 болохоор 20 лайк хүрвэл хийнэ гэсэн байгаа. Тэгээд түшүү дээрээс нь ямар тоглоом тоглох вэ? 20 лайк хүрвэл part 2 хийнэ. Ийшээ явж яадаг. Надад нэг газар л явлаа да. Таны хүн бол амархан л байх та. Тэгэхээр би тоглож үзээгүй. Йоо. Энэ ямар ч байсан зам л. No, юу чи юу биеэрээ зодно орчихсон. Аа, би бол нүрээ. Амшка. Яа. Йоо, би зөвхөн мэргэжлийн хүмүүс амар тааваад модонд ордог бас. Энийг уншсан. Май. Май. No, no. Yo. Штэ, штэ, штэ. Май. Чи юу нааштай? Яа юм. Энийг баг бичлэг дуус магадгүй. Маа. Зүгээр хаа. Маа. Чунааштай. Яасан бэ? Йоо, энэ ч одоо яаж төлөх вэ? За, цэлэн дээр нэг төлөв байна. Hello. Чамайг судлаа бичлэг дууснаа. Тэгээ дараагийн part хиймээр минийхэн 20 лайк хүрвэл энэ гэдэг гэсэн. Коммент ямар Одоо. За, түр авсан. Эхний хүнээс бол бичлэг дуусгаад бэлдэж шүү. За, эхний хүнээс болсон subscribe, like дараарай. Like.